За олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн одоо гишүүд засгийн газрын санал болгож байгаа гишүүд нэр дэвшигчид орж ирж байна гэж ойлгож байна. Тэгээд энэ үндэсний зөвлөлд ерөнхийлөгчийн институт, засгийн газар, улсын хурал гэдэг энэ гурван институцээс төлөөллийг санал болгож ингэж оруулж ирдгээ. Тэгэд сая энэ байнгын хорооны санал дүгнэлтийг сонсож авахад анх удаа энэ асуудлаар сонсголт зохион байгуулсан юм байна. Тэгэхээр энэ бол одоо нэлээд одоо дэвшилттэй ийм сонгон шалгаруулт болж байна гэж миний хувьд бодож байна. Одоо өнгөрсөн 3 жил бас үндэсний зөвлөлийн гишүүн нэлээд хідэн гишүүн одоо чөлөөлөж шинээр нэр дэвшээд ингээд орж ирж исэн процессыг харах юм бол энэ удаагийнх бол нэлээд дэвшилттэй байгаа юм байна. А тэгээд залуу хүмүүс орж ирж байгаа нь бол нэлийн шин салхи орж ирж байгаа гэж би бодож байна. CV-г нь харахаар менежмент, маркетинг, технологийн ийм хүмүүс орж ирж байна. Тэгэхээр энэ үндэсний олон нийтийн радио телевизийн менежментийн талаас нь бас нэлийн хүмүүс шүүмжилдэг. Одоо энэ яг мэрэгжлийн энэ чиглэлийн холбоодыг төлөөлж орж ирж байгаа хүмүүс учраас энэ байгууллагыг илүү цомхон, сайн менежменттэй хэрэгтэй юмдаа бол маш сайн хөрөнгө оруулах ёстой ш, цалин хөндлөгөө ч гэсэн нэмэх ёстой. А гэхдээ данхайсан, үр ашиггүй тийм байдлыг бол халах ёстой. Тийм учраас одоо үйл ажиллагааны төлөвлөгөөг нь батлахтаа, төсвийг нь батлахтаа зөв юмд нь мөнгө төгрөгийн зарцуулдаг, хэрэггүй юмыг нь хасдаг. Тэгжээж одоо дараа дараагийн контентыг сайжруулах улам чанартай болох асуудал үр дүн гарна гэж бодож байгаа. Тэгээд энэ шин салхи орж ирж байгаа учраас энэ залуучуудыг бол дэмжиж чинь цаашдынх нь ажилд амжилт хүсэж байна. Хамгийн гол нь энэ одоо үндэсний олон нийтийн радио телевизэд менежментийн сайжруулалт хийх, дээр нь энэ одоо сайн засаглалыг бол бий болох нь бол хамгийн тэргүүний одоо нэн тэргүүний одоо хэрэгцээ шаардлага байгаа гэж харж байгаа. За тэгээд үүнтэй зэрэгцээд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамт олон уран бүтээлчдийн нийгмийн асуудал дээр бол маш олон одоо асуудлууд байдаг гэж одоо бас хүмүүсээс мэдээлэл авч дээрэс нь энэ ажлын хэсгийн дүгнэлтийг бид нараас уншиж танилцсан байгаа. Тэгэхээр цалин хүнсний хувьд бол дунджаар 800 мянгаыг авдаг. Тэгэхэд бол хувийн арилжааны төлөвүүд бол 200-аас 400 мянган төгрөгөөр бол илүү авдаг байгаа. Тэгэхээр энэ нийгмийн асуудал, цалин хүнс болон хувь хүний хөгжил дээр бол нэлээд анхаарч орчин үеийн одоо арга зүйд үндэссэн ийм бодлогын түвшиндээс дэмжиж ажиллана гэж бодож байна. За мөн түншлэн одоо сүүлийн үед дэлхийн даяар энэ технологийн хөгжил бол асар хурдтай хөгжиж байгаа. Тэгэхээр яг энэ одоо мэдээллийн үед бол цаг үед мэдээллийг хүртээмжтэй байлгах талаас нь анхаарад дижитал шилжилтийг бол амжилттай хийх талаас нь бас бодлогын өрөөнд бол дэмжиж ажиллана гэж ингэж бодож байна. За тэгээд үнтэй зэрэгцүүлээд бас мэдээж инновац технологийн чиглэлээ одоо дэлхийд аяар хөгжиж байгаа яг энэ цаг үед бол энэ чиглэлийн контентыг дэмжих бас бодлого зэрэг нэлээд бүтээлч байдлаар ажиллана гэж бодож байна. За баярлалаа та бүхэнд.